За, саяны хэлж байгаагаар хоёрдугаар үе, хоёрдугаар шатны лээ. Чи миний цагийг авч бай. Тэгэхээр Ээж, та одоо тэгж үзэхэд дөнгөж сая хатуу байсан болохоор гарахгүй байсан байх. Чи хэр үнэтэйг нь мэдэхгүй үстэй. Санаа зовохгүй. Би төлж чадна гэж. Надад зөвлөхөн за юу. Түр сайхан гэдэгтээ итгэлтэй. За, бүсгүйчүүд ирлээ. Ороод ирэхэд нь асуулаа. Бүсгүйчүүд, би та Хүч нарын чадлаар. нөхцөлд ажиллаж байгаа гэж үзээд та нарт туслахыг хүсэж байна. Тэгэхээр та нар бидэнд Хүлээгдэхгүй байна. Аймар инээж байгаа. Гэхэд чам нөлөөлнө өглөө. Тэгэхээр бүсгүй босс. Би ямар аймар инээж байна. Тэнд байсан камерын бичлэгүүдийг нь шалгуулж байгаа юм байна. Хоёрхан камер байсан юм байна. Би тань руу бичлэгийг нь явууллаа. Мөрдөгчийн материал дунд байсан Эмилиано гэдэг хүнтэй холбоо барьсан. Тэгэхээр нөгөө ихэд алуулдаг хүүхэн байж. Энэ хүүхэн зураг аав нь байсан. Тэрэг босс ирлээ. Манайхан танаагаар явах гэхэд мөрдөгч ирээд. Тэр чи гац зөрч гаюу. Одоо бүр хэрэг мөртлөө гээд хүн хулгайлах хэрэг үү? Үгүй дээ. Би түүнээс мэдүүлэг авахын тулд түр саатуулж. Чи энэ хэргийн учрыг олмоор байгаа үстэй. Юу гэнэ? Намайг явах замд цагдаа зогсоогоод шалгавал би юу гэж хэлэх юм? Гэхэд манай хүн нууц төв рүүгээ яриад бидний байршлыг тогтоосон уу? Тийм үү? Биднийг эндээс явхад бүх уулзвар ногоон гэрэлтэй байх хэрэгтэй байна. Бас бүх цагдаа нарын холбоогоор тээрэм гарсан гэж хуурамч түгшүүр зарлаад эндээс холдоо. Ойлголоо. Тэрүүхэн бүх гэрэл ногоолгоо. Аа яа. Өөр хүсэх юм байна уу? Гэхэд Рэй хэнтэй уулзаж байсныг мэдэх хэрэгтэй байна. Ойлголоо. За, ингээд дүрс шилжиж манай төвийг харууллаа. Манай аутизмтай бүсгүй бүр том заалтай болчихжээ. Яваад орохдоо баахан гол авьяастай хүүхдүүдийг тэнд ажиллуулж байна. Манай эх харин байшиндаа хүрээд ирчихжээ. Бракстон. Бид нар энэ залууг хумлаад үнэнийг нь хэлүүлээ. Тэгээд л энэ хэрэг боллоо шүү дээ. Юу гэнэ? Ээж наашлаа. Миний хэрэглэдэг шилдэг арга байгаа шүү. Нэг нүдийг нь гаргаж ирээд өөрт нь харуулчихдаг юм. Гэтэл чамд эндээс. За, энэ хэсэг нь жоохон дуусчихлаа. Тэгээд жоохон удаад байгаа байхгүй юу? Тэгээ миний бичлэгнүүд маань аймар хурдан дуусаад байна. Тэгээ энийг дуусгаад одоо 3 дугаар ивент руугаа, 3 дугаар шат руугаа орцгооё. Зөндөө камер байсан юм байна. Тэгээд хүмүүс За юу. Тэр нэгэн жаахан сэжигтэй үйлдэл гаргавал мэдэгдээрэй. Баяртай. 3 дугаар шатан дээр уулзцгаая. Энэ бүсгүй айхгүй сандрахгүй байна. Сэжигтэй гэж үзэж болохоор байна. Энэ бүсгүй анх ийшээ орсон гэж хэлээд. Ингээд хартал доошоо хараад яваад байна. Тэр царайгаа нууж байна. Тэр хаана камер Би тэгэхдээ одоо энийгээ хаяхгүйгээр слайд болгож болно. 3 дугаар шат руугаа уулзцгаая. Баяртай.